Гоё л штэ. Би Америкт үсээд сулхад 25 доллар. Үсний машин. Үсний машин болохоор 17 доллар эс واخ. Чамайг гэдэг тийгэр гэдэг дандаа өрөвдөлтэй штэ. Өөрсдөө ялгын чаддаг юм багтаа гэж та. Ийм семестр ийм гадаа хүн амьдрал жоохон ялан гэсэн өөр бичнэ нэгжсэн штэ. Тэрний нэг нь болохоор одоо би авсан явж байна. Яна агаас. Ахлын гэж хэлсэн шээд чиж. Тэр нэг спелийн юу боо? Яадаг рендж нэг айх зүг юм шиг үү те. Ямар ухаантай юм бэ? Маш их шалах хэрэгтэй. Яа. За. Ее. Ямар амарх өгч вэ? Үе тэр л юм. Найс сокри золооч. Ингээ хойгийн авахгүй юу? Чи тоог зэрлэг яг л сорь юм. Яг л таахгүй. Наад тусмын харц хүлээж тавьчих. Дээр нь би орох байх юм даа. Ирэх байх аа. Яа, яа, яа. Хоёла нэг амар сайн раа гэдэг юм шиг. Адилхан суух үгсээ гэж тоглож байгаа шүү дээ. Эсвэл цаас авах даа. Хэрэг татах. Ямар гоё юу гэж. Стамбат. Чи ингэ зодхойс юм ямар шиг. Чи тест юм байна. Fuck shit. Бэ. Атаа. Няа, чи атаа тартай. Чи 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 чи. А бүрэн дээр түр чи яд уусах. Хоёр дээр чи яд уусах. Тийм. Нэг хүнийг л чи форт болох хэрэг гэж. Замаг хэлж өгнө яах вэ? Э, бриз сакара бисе. Яп. Яп. Өөд бит бит хат. Хапши. Чиу. Хай хатаач шидээч гэдэг чи юу? Шидээч. Наа хасаах бэ чи. Тань. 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 За пагийн төгөл зү яг. Дас тоно. Ах баг. Пагийн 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 паг. Иш. Ойш. Йоо, тийм биш үү? Хоёр зэм нэг лэнер өвсөн гэж ингэж аваа бариулах гэжтэй. Харин ёстой муухай бариулах гэжтэй. За, өнөөдрийн геймплей ингэж дуусгая да.